Дүү нарынхаа гэр бүлд нь эрүүл сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд тийм байлээ. Ер нь ч гэж төсөөлсөнгүй хүүхдүүдээс л юм байх гэж бодчихлоо. Энергийн сайхан дууны эрхэм юм. Баярлалаа. Ажил нь сайн аа. Өмсөж байна уу? Ажил сайн байна. Цэцгийн Батлаг. Инфа хамтны хамт эзнээсэн. За үүн болохоор юм гоё. Захиа ирсэн байгаа маа. За үүний гол утга учир гэхээр маш гоё хүндэлтэй хүмүүсээс ирсэн. За нэг айлын баз мөрөлд гэсэн. Аа за. Гэж ирсэн. Тэгээд энэхүү гоё хайр захиа уншаад. Хайртай эгчдээ төрсөн өдрийн гал халуун баярын мэнд тушуулъя. Нэгэн айл олон бүхийг түшиглэж баз бэрүүд гэх нандин хэлхээгээр холбогдсон бидний хувьд та минь хамгийн түшигтэй, уужуу ухаантай, үлгэр дуугүй болсон тийм нэгэн биш үү. Энэхүү гэрэлт өдрөөр тань тандаа эрүүл энхийг элбэг баян урт удаан ундрах эх жаргалыг хүсэн ерөөе. Та минь ухаанаас ургасан өөх бүхэн ерөөлтэй байж тарьсан бүхэн тань үр хүүхдүүд тань аз жаргалаар дүүрэн байх болтугай л гэсэн сайхан ерөөлийг өргөн түшүүлье. Алтан нар мэт гэрэлтэж гэр бүлийнхэн хайрын уур амьсгал түшиг тулгууранд байж урт удаан жаргаарай. Таныгаа хүндэлж бас хайрлаж явдаг юм шүү гээд хүндэтгсэн баз бэрүүд болох Тулга сүрэн, ууган цэцэг, баасан сүрэн, мөнх цэцэг нараас. За баярлалаа. Бэрдүү өмжсөн базаад нэг алин бэрүүд хэсэг гэсэн. За тэгээд энэхүү гоо захиаг маань танд илгээсэн. За баярлалаа. Тэгээ дүү нарынхаа гэр бүлд нь эрүүл сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд тийм байлээ. Ер нь ч гэж төсөөлсөнгүй хүүхдүүдээс л юм байх гэж бодчихлоо. За тэгэхээр та маань бас нар ороод ирсэн энэ сайхан өдөр нь танд маань мэндчилгээ түшиж байгаа маш олон хүмүүс байгаа. Тэдгэр хүмүүстээ гоё сэтгэлийнхээ үг хэлэх боломжтой. За бүх баз бэрүүддээ баярлалаа. Гэр бүлд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Бидэнд хүмүүстээ хайртай шүү. За баярлалаа. Тэгээд таныхаа гэр бүлд аз жаргал эрүүл энэ сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд дуйлын минь орчлонд үргэлж хүсэл мөрөөдөл бүхнийг биелүүлж аз жаргалаар дүүрэн тулаар. За баярлалаа. Танаас бол ажил үйлсийн өндөр амжилт хүсье. Баярлалаа. Мстэг тийм байлаа баярлалаа. Баярлалаа. За.